Байна уу? Байна. Оосоо мано ган төмөр зэрэгтэй ярив. А бэ. За, өдрийн дэх үргээ, өдрийг сайхан өнгөрүүлж байна та. За. Тантай өдөр нислэл Улаанбаатараас удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаа маа. Тэгэхээр өнөө мэнд танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэе үргээ. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр намж Экомун компани ажлын хамт олноос нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа маа. Тэгээ хамт олонхын илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээмж сонсох боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгөө тандаа. Юуны юм захиралтай энэ хөө сайхан өдөр мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болон мэдээлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэ хөө өдрийн мэндийг таньдаа хүргэж байна. Өглөө бүр та минь үгийн сайхны хэлэлцэж өдөр бүр хүний сайн тань учирч олны дунд одмит гэрэл таж бусдын дунд бурхан мэт хүндлэгдэж яваарай. Хамт олонныхаа бахархал болсон сайхан захиралтай хамт олон хязгааргүй хайртай шүү. Мундаг удирдахч за танараа хамт олон үргэлж бахархаж явдаг шүү. Нар дутах хорвоод та минь гэрэл болж нас дутах хорвоод шаргал болж үзмж дутах хорвоод чимэг болж үргэлж сэтгэлээс энэж яваарай. Танийхаа цааш тэхийх бүх ажил үйлсэд гэр бүлтэн өндрөөс өндөр амжилт аз шаргал хамгийн сайхан мөгдийг хүсэн өрөөё гэд бүх оддын дуулсан төрсөн өдрийн дууг танд зориулсан байгаамаа. За, баярлалаа. За, ойлаа. Хамт олонхын тань зориулсан дууг сонсоод эргээд толбогдё. Та утсаа битгий салгаарай. За, тэгээд. Өнөөдөр бидний баярын өдөр Шүхримэн мэндэлсэн өдөр Өнөр жархалтай өргөө гэрчээ Үйн олон нөхчин цугдаардаа Дүрдэж ирсэн андуудчээ Удан жарахын дэдих үсэ Байри шири Цамрдаг болоод Бид сууга Төрсөн өдри Хатуу мэнди Төзайгүй чамдаа хүрэгээ Амичис заясын нэрээ Ардодондо дуудуулж яваарэ Адгүр амьдрын хэнтэйгэ Автын нарны бэлдэж яргаарэ Өнөөдөр миний баярын өдөр Үнэнч төхөд мэн энэ цугдардаа
Өнөөдөр төрсөдөрөнд дохож байгаа хүндэлж үлгэр дуурайл авч явдаг эрхэм захиралтай төрсөдрийн баярын мэндийг хүргэе. Үргэлж суралцсан өөрийгөө хөгжүүлэх боломж олгон өдөр бүр ирчилж байдагт чин сэтгэлээсээ бид чинь таньдаа талархдаг юм шүү. Таньдаа аз жаргал хамгийн сайн сайхныг нүд гэлбэм амжилтыг хүсэн эрой бүтээн гэсэн хүслээр бүхий л амьдралаа гэрэлтүүлж болгоно гэсэн сэтгэлээр үргэлж босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарай. Хамт олныхоо бархал болсон захиралтай төрсөдрийн баярын мэндийг хүргэе гэд Экомон компани хамт олноос ган төмөр захиралтай илгээс юм. Түлхэг дөнгөж цаврагч дууслаа. Зэрэг толбогдё байна уу? Аа. За тэгэхээр хоёулын нэрээ бичлэг болоо үлдхэн. Энэхүү мөчөд танд ажлын хамт олондоо бас хандаад хэлэх үг байгаа болоо. За ажлын хамт олонд маш их баярлаа. Тэгээд олон жил хамт ажиллаж байгаа хамт олондоо одоо бүгдээрээ нэрүүлэг сайн сайхны хүсье. Гэр бүл наад жаргал сайн сайхны хүсье. Бүгдээрээ олон жил хамтдаа амжилт гаргахын төлөө ажиллана гэж хамт олондоо хэлье. Тэгээд бүгдээрээ баярлалаа. За тэгэлгүй яхав. Таны амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан мөгдийг үсэ. Амьдрал наад жаргалаар дүүрэн ажил үйлсэн үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн эрэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяраа сайхан тэмдэглээрэ та. За баярлалаа. За баярлалаа. Баяр та. За баярлалаа. Happy birthday to you, happy birthday to you, happy birthday, happy birthday, happy birthday to you.